Tara Town Apartment орон сууцсан. Чингэлтэй дүүрэг их нэлгэсийн эмнэлгийн замын зүүн талд байрлаж буй нийт 3 блок бүхий 225 айлын үйлчилгээтэй орон сууцны төсөл юм. Улсын сургууль, цэцэрлэг, автобусны буудал, худалдаа үйлчилгээний төвүүдтэйгээ ойрхон байршилтай. Барилгын хийцлэл, бүрэн цутгамал, өрөө хоорондын хан макийн блок, 800 кг даацтай хос цахилгаан шат, 24 цагийн нэгдсэн харуул хамгаалалт, дотор хяналтын камертай, давхартай 5 айлтай. Өрөөний сонголтууд 2 өрөө 45.5 м квадрат, 2 өрөө 52.2 м квадрат, 62.6 м квадрат, 3 өрөө гэсэн талбайтай орон сууцнуудыг танд санал болгож байна. Энэ төсөл бол зөвхөн орон сууц биш. Гэр бүлийн тав тухтай амьдралыг цогцоор нь шийдсэн төсөл юм. Хүүхдийн аюулгүй тоглоомын талбай, спортын талбай, ногоон байгууламж бүхий орчинд таны хүүхэд аз жаргалтайгаар тоглож өсөн хөгжих боломжтой. Автомашины зогсоолыг тоглоомын талбайн доор төлөвлөснөөр оршин суугчдын аюулгүй тайван орчин бүрдсэн. Тус төсөл Дүү Хамбат компани хоёр дахь төсөл бөгөөд одоо баригдаж буй Tara Town орон сууцыг 2026 оны 2 дугаар улиралд бүрэн ашиглалтанд оруулахаар манай хамт олон ажиллаж байна. Борлуулалтын албатай холбогдох утас 94 11 18 27. Хотын төвийн А бүсэд таны гэр бүлд хэрэгтэй бүх зүйл нэг дор. Tara Town Apartment.